эцэг байгаа. Энэ бол ялын бодлогоор дамжуул тэмцэж байгаа нэг хэлбэр. А нөгөө тал нь бол энэ авилгын гэмт хэргийг илрүүлдэг байгууллага, энийг шалгадаг байгууллага, энийг хяндаг байгууллага, энийг ялалдаг шүүхийн системийг боловсронгуй болгож яг тэмцдэг, илрүүлдэг, хараа тус тэмцдэг, илрүүлдэг юм чадвартай болох асуудал бол бас нөгөө тал нь. Бид нэр энэ хоёр дахь талаа орхиод зөвхөн ялын бодлогыг чангаруул тэмцэнэ гэвэл энэ бол үлгэр болно. Хэрэв тэх одоо ял энэ шалгадаг, илрүүлдэг байгууллагыг улс төрийн хараатай хэн нэгний захиалгаар хонгил угсардаг болвол энэ бол өөрөө одоо бид нэр зүгээр л эргэн тойрноо харч болно. Улс төрийн өрсөлдөгч наамдаг хоржогоод бизнесийн дээрэмддэг тэр дөрлөгж бас эхлээд ийм л юм руу орно. Тийм учраас энэ хоёр дахь талыг боловсронгуй болгох дээр одоо засгийн газар, хууль зүйн сайд ямар одоо бодлоготой байгаа вэ гэсэн ихний асуулт байна. За хоёр дахь асуулт бол энэ эрүүгийн хууль дээр ард түмнийхээ шаардлагын дагуу одоо ард түмэн бол авилгачдыг бүгдээ л цээрлүүлэх гэж байгаа. Төнгөт яаж цээрлүүлэх чинь гэж ямар асуудал гарсан хэр хахуул өгсөн, хахуул авсан хоёрыг хуулингийн толоог нь аван цаазлан яллана гэдэг чингүүд нөгөө хахуул өгсөн хүмүүс нь хахуул өгснөө илчлэхээ өлчиж байгаа. Ингүүт эндээс хэн хожиж ихээр хахуул авсан хүн хожоод гараад байгаа. Тийм учраас эрүүгийн хууль бол маш ухаалаг байх хэрэгтэй. 2017 оныос өмнө бол хахуул одоо өгснөө сайн дураар илчлүүл адилхан хариуцлагатай байсан. За одоо ингээд энэ 17 оноос эхлээд одоо ингээд Нямбатар сайд тэр үед одоо ажлын хэсгийг ахлахч байсан. Тэгээ хахуул өгснөө сайн дураар илчлэх юм бол эрүүгийн хариуцлагаас чөлөөлнө гэдэг одоо ийм шинэ эрүүгийн хууль үйлчилж гисэн. Энэ бол ухаалаг бодлого. Энэ ухаалаг бодлогын үр дүн тань авилгын гэмт хэргийн илрүүлэлт нэмэгдсэн гэж би ойлгож байна. Тэгэхээр одоо ард иргэд маань энэ хялбаршуулсан журмыг авч хаяа гэдэг. Тэгэхээр энэ хялбаршуулсан журмаар одоо хэрэг хянан шийдвэрлснээс хойш буюу 17 оноос хойш авилга албан тушаалын гэмт хэргийн илрүүлэлт. Авилга албан тушаалын гэмт хэргээс учирсан хохирлын барагдуулалт. Зөрчигдсэн эрхийг сэргээх байдал дээр ямар өөрчлөлт гарсан бэ гэсэн нэг юм тодорхой асуулт байна. Миний ойлгож байгаагаар бол хялбаршуулсан журмыг бүрмөсөн байхгүй болгох чи гэдэг бол том авилгач акулуудыг хизээж илрэхгүй болох ийм эсэргээрээ сөрөг үр дагавар оруулна гэж бодож байна. Жишээлбэл хялбаршуулсан журам гэдэг ийм хөшүүрэг байгаа учраас магадгүй одоо энэ хоригдсон нөөсний Эрдэнэс тавлгын захирлуусан ган ууйг магадгүй хүмүүсийн нэр хэлжээж магадгүй. Өөрөөр хэлбэл чам захиалга өгсөн, шийдвэр гаргуулсан, нөлөө үзүүлсэн чи тэр даргаийнхаа нэрийг хэлвэл чиний асуудлыг арай хялбар нөхцлөөр авч үзнэ гэдэг ийм хөшүүрэг байгаа учраас магадгүй хэлжээж магадгүй шүү. Энэ хөшүүргийг аваа ячхаар хэрэг дээрээ хааштай тэр хүн хэлсэн ч хэлээгүй ч 20 жилийн ял авах ийм нөхцөл байдал дээр бол хэлэхгүй болчихно. Эсэргээрээ авилгын гэр тэрэгч бүр илэрхэ болчихно. Тэгэхээр энэ дээр ямар одоо хөшүүрэг зохицуулт байж болох вэ гэдэг ерөнхий прокуророос асууж байна. Ханаа юу юм Максим Чинбат? Прокурорс. За, шигний матер сайд хэрэглэв. За би энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. Нэгдүгürt статистик хэлье. Энэ хэрэг хэлбэршихаас өмнө авилгатай тэмцэх газар жилд дунджаар 2-4 хэрэг шийдчихсэн. 2-4 хэрэг. За 2017 оноос эхлээд 17 оны 7 сарын 1-ээс хэрэг хууль үйлчилж эхэлсэн. 63 хэрэг шийддэг болсон. 2014 онд хэрэг хэлбэршүүлсэн журмаар шийддэг энэ мотивац хөшүүрэгтэй босын зохицуулалтын үед 84 хэрэг шийддэг болсон. 2020 онд 114 хэрэг шийддэг болсон. 2021 онд 161 авилга албан тушаалын хэргийг шийдэж мөрдөн байцаалтын ажиллагааг дуусгаж
прокурорын байгууллагаас шилжүүлсэн гэсэн ийм статистик байгаа. За энэ дээр сайн зөрөг дараа нэмж хариулах бах. Сая энэ хоёр гишүүн хуульчуд дотоод хэргийн сайдын хуваар цаашид энэ за материалын хууль процессын хуулийг шинжлэх нэг хэрэгээ. А мөрдөн шалгах ажиллагааны талаар тогтолцооны талаар яамн дээр ер нь ямар бодлого гараад явж байгаа вэ гэдэг асуулт асууж байна. 2020-24 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт мөрдөх албаны үндэсний мөрдөх албаны тогтолцоог бүрдүүлнэ гэдэг ийм мөрөө хөтөлбөрийн заалт орсон байгаа. Хууль зүйл дотоод хэргийн яамн дээр үндэсний мөрдөх албаны тухай хуулийн төслийг боловсруулах ажил ямар ч хэсэг явагдаж байгаа. Энэ бол зөвхөн нэг нам эрхэрж байгаа нам хийдэг зүйл биш. Энэ бол үндэсний зөвшөөрлөлийн үндсэн дээр энэ мөрдөх албаны тогтолцоог цаашид өөрчлөх үгүй юу гэдгийг ярих хэрэгтэй. Өөрөөр хэлбэл бараг нүүбийн зарчим зөвшөөрлөл 100% зөвшөөрлөл дээр энэ тогтолцоог хэрхэн бий болох вэ гэдгээ бид нар цаашид танилцуулна. Сөрөг хүчин, иргэний нийгмийн байгууллага, эрхэрж байгаа нам, бусад бүх байгууллагуудад танилцуулсны үндсэн дээр явуулъя гэдэг ийм байдлаар судалгааны ажил хийгдэж явж байгаа. За бидний одоогийн байдлаар бол 3 мөрдөх алба байгаа. Тагнуулын байгууллага, цагдаагийн байгууллага, за авилгатай тэмцэх газар гэдэг. За энэ 3 байгууллагын 22 дугаар бүлгийн хэргийг авилгатай тэмцэх газар мөрдөөд, тагнуулын хэргийг буюу төр эсрэг гэмтрийг тагнуулын байгууллага мөрдөөд, бусад хэрэгүүд дээр нь мөрдөн шалгах ажиллагааг цагдаагийн байгууллага мөрдөж байгаа. За энэ дотор хэргийн харьяал давхарцж байгаа хэд хэдэн бас хэрэгүүд байдаг. Тэгэхээр цаашид бид нар үндэсний мөрдөх албаны хэвтэй тогтолцоог бүрдүүлээд даргаыг нь төрийн эрх барих одоо дээд байгууллага болж байгаа их хурл маань олон хүн өнхийн 100% зөвшөөрлөл дээр нэг удаа томилдог ийм томилгоо дэлхийн нийтэд бас түгээмэл байдаг. Энэ чиглэл рүү явах хэрэгтэй. Гол нуруутай аль нэг улс төрийн нам байгуулга даргаын удирдлагын удирдахдаггүй зөвхөн мэрэгжил ёс зүйн шаардлага зарчимдөө баригдаж ажилдаг ийм байдлаар мөрдөх албаны тогтолцоог бүрдүүлээ гэдэг байдлаар судалгааны ажил хийгдэж байгаа гэдэг хэлий. За сайн зөрөг саяны тэр хэрэг хэлбэршигтэй холбоотой асуудал дээр хариулт өгье. За 81 сайн зөрөг, бүрж үйн сайн зөрөг төрийн нэрэмчин дэрэг. За инквайр гишүүний асуултанд нэмж хариулъя. Мэдээж одоо эрүүгийн хуулийн бодлого, ялын бодлогыг чангаруулах гэдэг бол авилга. За ер нь нийтлэг байдлаар гэмтрэгтэй тэмцэх нэг л арга хэрэгсэл. Тэгэхээр гэмтрэг гараад байгаа шалтгаан нөхцлүүдийг бид нар бас илүү их анхаарч тэр чиглэл рүү бас хууль эрх зүйн орчин анхаарах зайлшгүй шаардлагатай байна. Энэ үрэндэ засгийн газраас нилээдгүй олон хуулиудыг өргөн барьсан газрын авилгалын гэдэг юм ашиг сонирхлын одоо эрсдэл өндөртөө байгаа салбаруудын чиглэлсэн бүхий л реформуудыг хийхийг оролдож байгаа. Энэ үрэн дээр засгийн газраас газрын реформ, төрийн өмчийн одоо реформ, тэр дундаа төрийн өмчт компани болон орон нутгийн өмчт компани засаглалын болон ил тод байдлын асуудлыг хангасан реформ. За эргээд энэ одоо бүхий л төрийн байгууллагуудын үйл ажиллагааг зохицуулсан процесс хуулиудыг бид нар анхаарч үзсэн. Процесс хуу учраас одоо юу гэдэг ингэе явчих, тгээ явчих гэдэг зүйлээс одоо бусдад давуу тал бий болгож байгаа ч юм уу ийм зүйлүүдийг гардаг. Тэгэхээр энэ зүйлүүдөө бид цаашдаа анхаар зас залруулахгүй бол маш олон зүйлүүд одоо ингээд л явна. А нөгөө талд яг бас инквайр гишүүний хэлж байгаа зөв. Мэдээж энэ хэлбэршүүлэх юм бас одоо давуу талууд болон сөрөг гэдэг юм уу ийм зүйлүүд байсан. За сөрөг эффектүүд бол ингээд торох ял авчлаа л гэдэг байдлаар иргэд маань имзэглэж ирсэн. Тэгэхээр бид хэд энэ нэг бол одоо бас хасчихж байгаа. Ерөн зүгээр хэлбэршүүлэх асуудал байснаар бол гэмтрэгийн илрүүлэлт бол зөвхөн авилга гэхгүйгээр бусад гэмтрэг төр ч гэсэн ялангуяа зохион байгуулалттай гэмтрэгүүд дээр бол илрэх байдал бол нэмэгддэг гэж одоо судлаачид маань үзэж байгаа. Практик ажилтнууд бас хилээд байгаа. А ерөн зүгээр өмнө нь засгийн газраас бас өргөн барьсан эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлт одоо яг хилцгээ шийдэд 2014 хууль дээр бол 22-1 22-4 буюу хавхуул авах, 22-1 албан тушаал ирэх мэтлээ уруулах, 22-8 за баха бай төсвийн хөрөнгийг зориулт бусаар одоо зарц хууль бусаар зарцуулах гэмтрэгүүд дээр л одоо хэлбэршүүлэх асуудал байхгүй. Бусад одоо 22 дугаар зүйлийн бусад одоо 7-8 гэмтрэг дээр бол хэлбэршүүлэх асуудал байя гэдэг байдлаар өргөн барьсан байсан. За энэ удаагийнх бол одоо нэгэн өргөжүүлээд одоо бүхэлд нь 22 дугаар бүлэг дээр бол хэлбэршихгүй гэдэг байдлаар одоо орж ирээд байгаа. Мэтэйч одоо хилцүүлгийн шатанд одоо улсын хурлын гишүүд бас тодорхой саналууд гаргаа явахад одоо бүрийн эрх нь бол одоо улсын хурл одоо байгаа. Тэгээд одоо энийг мэдээж тал талаас одоо дэнсэлжээж бас ярих зүйтэй. Тэгээд бас тодорхой зүгээр одоо энэ чиглэлийн судлаачид бол одоо байр сууриуд бол байгаа. Одоо миний баруун гартаа сууж байгаа хүмүүс хүртэл одоо ингээл энэ бас бодлогыг бас уяатаа хандах ёстой шүү, баланстаа хандах ёстой шүү гэдэг зүйлийг л одоо тогтмол хэлж байгаа. Тэгээд Бацорог доктор Зандан Шатар дарга зөвшөөрөл бас 83 дугаар микрофон дээр маш товчхон
Марг өрнөлөө талаас нь бас нэмэлт мэдээлэл өгье. 183. За тэгэхээр авилгаа тэмцэх ажлууд маш олон төрлийн арга. Ер нь олон улс Монгол улсад олон жил шахаж байгаа авилгаа тэмцэх улс төрийн хүслээр мэдцлээ нэмэгдүүлээ гэж. За тэгэхээр ингээд тоо хөрмтөөс харахад 17 оноос хойш нийт шалгаж байгаа юмтер 11-24% өссөн байгаа авилгаа хэрэг. Шүүхээр шийдэгдсэн хэрэг 29-42% нэмэгдсэн. Өөрөөр хэлбэл авилгаа тэмцэх ажил бол шинэ түвшинд хүрчээд байгаа. За тэгэхээр ял чангалах бол нэг янз. Харин түүний гарцаагүй баримтаар хуулийн дагуу нотлох боломжийг нээх. За боломжийг нээхээс гадна хүний эрх гэдэг асуудал дээр тулж идэг л да. За тэгэхээр улс төрт нөлөө бүхий этгээдүүд авилгын гэмтрийг хизээч ганцаар үлддэггүй. Маш нарийн бодож төлөвлөдгийг бол таахан бүгдээрээ мэдчихэж байгаа. Энэ гэмтрийг илрүүлэх нэг гол арга бол хялбаршуулах, хамтран ажиллах гэрчээр тогтоох, гэрчийг хамгаалтанд авах, за мөн хэрэгээ илчлэхтэй холбоотой асуудал байгаа. Шүүхийн шийдвэрийг уншиж хахад та бүхэн ч гэсэн бас үздэг байна. Улс төр нөлөө бүхий хүн хэрэгээ хүлээсэн гэж байгаа. Гэтэл тэр хүн өөрөө хэрэгээ хүлээж өгөхгүй биш. Тэр хүмүүстэй хамтарч ажиллаж байгаа тэр хэрэгүүдэд хүлээдэг. Тэгэхээр ингээд бүх хэрэг дээр хавтгаарлуулан ялангуяа авилгын хэрэг дээр энэ хялбаршуулдаг асуудлыг процесс үйлээр хасчихаар бас одоо жишээлбэл одоо ял нь бага байгаа учраас гал шүүх рүү очиж байгаа. За ялыг өндөр болгоод хялбаршуулдаг бусад арга хэрэгслийг басгачих юм бол одоо энэ шүүх рүү явдаг галчин прокурор авилгаа тэмцэх газарлуул очно. Тэгэхээр энэ ялын бодлого нотолдог процессын бодлого жигд авч явах баха. Тийм ч учраас одоо Улсын их хурлын авилгын асуудлаар тусгаалan хэлцэж байна. Тэгээд та бүхэн санаа оноогоо илэх юм бол бид хууль зүйд, онлын хувьд арга шийдлүүдээ гаргаад явах бүрэн боломжтой. За 82 прокурор Максим Чимбат. Улсын ерхий прокурор орлогч. За энэ хоёр гишүүний асуултанд хариулъя. Энэ дээр би нэг 2-3 тоон судалгаа та бүхэнд хэлье. Тэгэхээр авилга албан тушаалын гэмтрэх эрүүгийн хариуцлага хүлээлгэсэн байдлыг бид судлаж үзэхэд 18 онд 20 хүн толгогдох 12 хэргийг шүүхээр шийдвэрсэн байна. 18 онд. Энэ үзүүлэлт 20 онд 203 хүн толгогдох 92 хэргийг шийдсэн. 22 оны 3 дугаар удирдлын байдлаар бид 301 хүн толгогдох 138 хэргийг ялах түвэл төлж шүүхээр шийдвэрлээд байна. За тэгээд энэ дотроо гэмтрийн энэ нь бол мэдээж гэмтрийн илрүүлэлт мөрдөн байцах ажиллагааны чанар үр дүн прокурорын яллах ажиллагаа нэмэгдсэний л одоо гол одоо үр дүн гэж харагдаж байна. Нэмж хэлэхэд хохирол төлөгдсөн байдал дээр гээд аваад үзэхэд 2018 онд бид 295 сая төгрөгийн хохирлыг мөрдөн байцалтын шатн төлүүлж байсан бол 2020 онд 207 сая төгрөг гэж байна. 2022 оны 3 дугаар удирдлын байдлаар 1.8 их 80 төгрөгийн хохирлыг мөрдөн байцалтын шатн төлүүлсэн байна. За энэ дотор одоо яриад байгаа энэ хялбаршуулсан журмаар авилгын хэргийг яаж шийдвэрсэн байна вэ гэж үзэхэд 17-18 онд энд тоон үзүүлэлт байхгүй 19 онд нэг хүн толгогдох нэг хэргийг авилгын хэргийг хялбаршуулсан бол 20 онд 29 хүн толгогдох 16 хэрэг 21 онд 50 хүн толгогдох 26 хэргийг 22 оны 3 дугаар удирдлын байдлаар 82 хүн толгогдох 39 эрүүгийн хэргийг хялбаршуулсан журмаар шүүхээр шийдвэрлүүлээд байна. За энэ нь бол ердийн журмаар шийдвэрлэх хэсэс одоо ямар одоо үр дүн өгч байгаа вэ гэдэг нь энэ тоо үзүүлэлтээс бид харж зөв үр дүнтэй одоо хөлчлөх шаардлага байна гэж үзэх гээд байна. Тэгэхээр одоо засгийн газрын барьсан төсөл дээр үл таа бүхэн их хурлын тогтоох их асуудал. Өмнөх хууль дээр бол энэ албан тушаалын хэрэгүүд дээр 1 2 3 хөндрүүлэх зүйлүүд дээр бол сонгох ялын санкцууд бол байсан тийм ээ. Торгох байна, зорчих хэрхийг хязгаарлах ял, хорих ял байсан. Тэгэхээр тэр хуульд заасан хэмжээнд бид ялтайгаа тохироод ялагчтайгаа тохиролцоод ял наймцсан ингээд явж гээсэн. Одоо энэ хуулийн төслөөр бол ялангуяа хөндрүүлж байгаа нөхцөл дээр улс төр нөлөө үхэх этгээд дээр бол ялын сонгох санкц нь хязгаарлагдж байна. Тийм учраас тэр тогтоосон хэмжээнд бид хуульчсан нөхцөлд мөн одоо хялбаршуулснаар хэргийг шийдвэрлэх юм боломж бол байгаа маа л гэж ойлгож байна. Хэрвээ энийг бүр байхгүй болгочвол тэгээд
хэргийн илрүүлэлт чанар үр дүн дээр одоо ямар үр дүн гарахыг бол одоо бас нилээд эргээр сөргөөр л нөлөөлнө л дээ. Эргүү үйл ерөнхийн ингээд 6-7 дээр гэмт хэргийн дэмжлэх үзүүлэх энэ нөхцөл байдал нэмж оруулж гэж байна. За одоо мөхөг авин ч юм. А за за Батмурын хөрг шин тодруулсан. За бид нэр энэ эрүүгээр хууль гэдэг бол шинжлэх ухаан байна. Тэгэхээр олон нийтийнх санаа бодол төтлөгдөд одоо хааштай авилга албан тушаалын гэмт хэрэгдэр улс төрд нөлөө бүхий этгээд үзсээр торох ял байхгүй болчлоо. Зорчих эрхийг хязгаарлах ял байхгүй болчлоо. Зөвхөн хорих ял үлдлээ. За тэгээ хорих ялаа хамгийн дээд буюу бүх насаар нь хорих ялаар одоо шийдэгдэх болж байгаа үед дахиад дабл хэрэг хэлбэршүүлэх юмыг авчихаар би бол нэг юм бодод байгаа. Эрүүгийн хуулийн зорилго бол яллах цэрлэхээс гадна зөрчигдсөн эрхийг сэргээх хохирлыг барагдуулах уу. Сайн хэлж штэ. Одоо 3 жилийн өмнө одоо 200 сая төгрөгийн хохирол барагдуулдаг байсан бол одоо 1.8 их найдын хохирол барагдуулдаг болчлоо гэж. Энэ чинь өөрөө эффект өгөөд байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр дээд шүхийн ерөнхий Батрын шүхчээс энэ най тэгээ хариулах юм энэ за батагийн батцэрэг дээч үгийн эрүүгийн тэг юм шүгч төрөө тэр бадмын батцэрэг хариулсан тэрний дараа максимын чин бат хариулсан энэ протокол нэрээ хэлж явахгүй бол энэ протокол бичигдэж байгаа учраас хэн ярьж байгаа сүлд нь нэргүй үлдчихэд байгаа учраас дандаа протокол тэмдэглэлд үлдэнэ. За за батцэрэг шүгч энэ хүү гүшүүний асуултанд хариулъя. Улсын дээч үгийн шүгч батцэрэг эрүүгийн эрхийг хэлбэршүүлсэн журмаар шийдвэрлэдэг энэ асуудал бол Монгол төдийгүй дэлхийн бүхэл улс оронд дэмжиж хөгжүүлж байгаа ийм тусгай журам байгаа юм. За Монгол улсын одоо хүчин төгөлөр үйлчлж байгаа эрүүгийн процессын хуулиар 8 жилээс дээш хугацаатай хорих ял ондуулахар заасан хэрэгүүдээр угаасаа хэргийг одоо ердийн журмаар шийдвэрлэдэг ийм хуультай. Зөвхөн 8-аас доош жилийн хорих ял ондуулахар заасан хэрэгүүдээр гэм бурууга хүлээсэн хүний хэргийг прокурор зөвшөөрвөл хэлбэршүүлсэн журмаар шийдвэрлэдэг юм тусгай журам бий. За Монгол улсад жилд нэг 13 мянган хүнд холбогдох хэргийг шүүх шийдвэрлж байгаа бол үүнээс одоо өнгөрсөн одоо энэ жилийн байдлаар 300 хүнд холбогдох хэргийг шийдвэрлж байна. Авилгын гэмт хэргийг. Гэхдээ энэ тоон дотор нийтийн албан тушаалтны үйлдэлсэн бусад хэргүүд ороогүй гэдэг анхаарах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл нийтийн албан тушаалтан эрх мэдэл албан тушаалын байдлаа ашиглаад хөрөнгө завсан хэрэг бол өмчийн эсрэг гэмт хэрэгээр зөвшлөгдөж байгаа. Энэ тоо бол бас нэмэгдэнэ. За ингээд нийт одоо шийдвэрлж байгаа хэргийн нэг 30-40 хүртэл хувь нь өнөөдөр хэлбэршүүлсэн журмаар шийдэгдэж байна. Энэ дотор авилгын гэмт хэрэгч гэсэн бас яг ийм үзүүлэлтэд явж байгаа. Тэр асуудлын гол нь юу вэ гэхлээр шүүгээс өмнөх шатанд прокурор, яллагдагч, өмгөөлөгч 3 ялын төрөл хэмжээний талаар хэргийн зөвшөллийн талаар тохиролцоод ирдэг. Тэрийн шүүх баталдаг. Энэ асуудал чинь бас гин буруутан тохирохгүй байна л гэдэг ийм шүүмжил бол явсан. Тэгэхээр асуудлын гол нь энэ хэргийг хэлбэршүүлэхтэй биш юм аа. Асуудлын гол нь тухайн үйлдэлд оногдуулах яг шийдвэрлэлийн төрөл хэмжээндэл байгаа юм. Тийм учраас хэрвээ одоо энэ авилгын гэмт хэргийг ердийн журмаар шийдвэрлэдэг болох юм бол гин бурууга хүлээсэн ч гэсэн энэ хэргийг шүүх ердийн журмаар хэрэгцээд гин буруутан тохирсон төрөл хэмжээний ялыг оногдуулдаг. Ингэхдээ тэр гин бурууга хүлээсэн байдлыг харгалзаад эргүүн хуулийн 6-7 заасан тэр хуульцсан хөнгөлтүүдийг хэрэглэх тэр боломж нь бол өнөөдөр нээлттэй байгаа. Тэгэхээр сая ажлын хэсгийн гишүүд хэлсэн. Угаасаа авилгын гэмт хэрэг дээр оногдуулах ялын төрөл хэмжээг бол нэмж байгаа юм байна. Зарим төрлийн гэмт хэрэг дээр торгуулийн ял нь хасж байгаа юм байна. Тийм учраас хэлбэршүүлсэн журмаар шийдвэрсэн тохиолдолд торгуулийн ял дээр тохиролцох тэр боломж бол өнөөдөр хаагдчихж байгаа байхгүй. А тэр байгаа хорих ял дээрээ хөнгөрүүлэх байдлаар одоо ял тохиролцох боломж нь бол үлдэж байна.
одоо мөнхөөгөө авч юм гэж. За, эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах дагаж орж ирж байгаа энэ хуулийн төслүүдийг бүгдийг нь